Сайн байна уу? Тавтай морил мессеж буюу Get Start товч үүсгэх заавартай танилцацгаая. Энэ үйлчилгээ маань чат бот хуудасны үндсэн автоматжуулалт хэсэгт байрлаж байгаа. Тохируулах товчон дээр дарж үүсгэцгээе. Баруун талд байрлах мессеж илгээх хэсэг дээр даръя. Текст блок дотроо илгээх мессежээ тохируулцгаая. За, миний хувьд "Тавтай морил танд юугаар туслах вэ?" гэж тохируулаад өглөө. Та текст, зураг, карт, файл гэх зэрэг блокуудаас нэмж өөрийн хүссэн мессежээ илгээгээрэй. За, тохируулаад дууссан бол баруун дээр байрлах идэвхжүүлэхээ даръя. Таны тавтай морил мессеж миний автоматжуулалтад хадгалагдсан байх бөгөөд мөн үндсэн автоматжуулалт хэсэгт идэвхтэй байдлаар харагдана. За, Facebook page дээрээ туршиж үзэцгээе. Пэйжийнхээ мессеж дээр дарах үед Get Start товчтой болсон байгааг харж байна. За, дээр нь дараад үзье. Саяны тохируулсан мессеж ирнэ. Анхааруулж хэлэхэд тавтай морил мессеж буюу Get Start товч зөвхөн харилцан яриа эхлээгүй үед харагдах бөгөөд аль нэг талаас чат бичихэд дахиж харагдахгүй гэсэн үг. Баярлалаа.